одоо зарчим юм багт л да тий. Тэгээ одоо жишээлбэл юу гэдэг чим өмнө манай чинь жишээлбэл Батсандан гişүүн нэг ахыгаа ажилласаа гаргаад бичиг өгчээсэн. Цогт гэрэлгээд дид сайд дүүгээ ажилласаа хаснаа одоо рекламжээсэн. Энэ чи коммунист нийгэмд л ахт үгээ. Ингиж одоо хөөдөг туудаг үсттэй үгүй юм уу? Тэгээ одоо ажилла хийж байгаа бол ажилла хийлвэз тандгүй тандгүй юу гэдэг чинь гол нь хамтдаа нийлээд тулгаа хийчихгүй байгаас л гэсэн үг үст. Эсвэл одоо дарга болохын тулд дүү одоо ажилчин байгаа хүмүүсээ халах ёстой гэсэн юм шиг тийм нэг сонин. Зүгээр ажилчин тэнд нь ахтун байгаа бол дарга тавхаал болчихгүй юу? Манайхан чи яг эсэргээр яваад байна л да. Юу гэхээр даргын тавихын тулд цэргийг халаад явъя гэдэг. А би бол цэрэг нь байгаа тохиол даргын тавихгүй яа л гэдэг дүрмээр явмаар байна л да. Нэгдүгürt нь. Хоёрт нь миний бас нэг гайхаад байгаа юм. Одоо энэ авилгалтай тэмцгээс нэг лавлгаа авдаг энэ жүжигэ болмоор байна. Жишээлбэл одоо би гайхаад байгаа мэлт 10 давхар байшинтай компанитай хүн ерөөсөө нэг 7 хоногийн дотор хүрхгүй хугацаанд компаниа зарчиж. Тэгээ одоо ашиг сонирхлын зөрчилгүйгээ бичиг аваад ороод ирж. Тэгээ манад ямар ч том тэр бомтонгууд байлээ гэсэн 10 давхар байшин ганцхан өдрийн дотор худалдаад авахгүй үстэ. За авлаагүй л тэр бас их ивгүй. Тэгэл том том хөрөнгөтэй байсан хүн гинтхэн хөрөнгөө би алга болгоцсон хамаатан аваагүй танихгүй хүн авсан гэдэг яг нарийн даавад ч үн юм уу? Би одоо за яг зарсан үн байж болно авсан үнийн ерөөсөө ойлгомжгүй тэгээд авилгалтай тэмцэх за нэр нь алга болсон юм чинь гэсэн нэг нь тавлгаа өгдгөөс өөр юм байхгүй. Ямар ч тийм суурин одоо нэг үг хэлэхэд мэдээлэл байхгүй тэгэл 14 хоног болгодог тэгээд одоо яах вэ таньдаг мэддэггүй хүмүүс нь бол тэгэл хөөрхөө дээшээ гарахгүй тэгэл энэ авилгалтай тэмцгээ эсвэл давлгаа аваад энэ төрийн албаны зөвлөө датан болгочих хэвээр юм уу? Төрийн албаны зөвлөгөө бас нэг тоглоом юм байгуулга. Төрийн нарийнуудын нэрсэн тодронгууд нь шалгуурна. Аа шалгалтандаа бүгдээрээ тэнцчихдэг. Нэг ч шалгалтанд орж байгаа өрсөлж байгаа биш тэгээ явдаг. Энэ жүжигээ одоо болимоор байгаа юм л та. Тэгэхээр би бол энэ жишээлбэл одоо саний юм дээр бол юуг дэмжихгүй байгаа гэхээр удирдлагын актимга манай энэ урд нэг бас нэг орхилем ажилгүй бол орхилем болох ажилгүй ажил олохгүй бол орхилемчин болдог үгүй бол удирдлагын академи магистр болдог нэг ийм одоо хатуухан хэлэхэд бол давлгаа яваад байгаа л д. Гэхдээ нэгэн тим байгаа юм дээр авилгалтай тэмцгийн ажил сургалтын төв байгуулах ич гшиг одоо дахиад одоо тэгвэл боловсралтын яамнаас хажууд одоо байха болоод ингэж явах юм уу төрийн албан хаагчдаа зориулсан одоо авилгалаас болгоомжилдог нэг чадвартай болго мэридтэй зориулж ийм юм явуулчих шиг энийг одоо болоод арай нэг зүгээр таньдаг нөгөө нэг хиний хилдгээр авилгал яаж алга болох вэ гэхээр нөгөө эрдэнчин бим байгаа таньдаг хүмүүсийн буудаж алсан цагт болох байх гэдэг шиг зүгээр л бидний хувьд бол хоорондын харилцаан дээр нь хяналт тавиад за тэр шууд болон шууд усаар одоо юу гэдгийг харилцаагаараа одоо юу гэдгийг Монгол төрийг одоо мөнгө төөрөг идэж гэнүү ууж гэнүү гэдгээр нь шалгаад тгээ явж явах хэрэгтэй болохоос иш таньдаг хүмүүсээнд одоо боловлчий гэдэг ах юм бол ерөөсөө энэ 100 мянга хүрэхгүй газар чинь таньдаг хүн гэж байхгүй шүү дээ. Бүгдээрээ л байна шүү дээ. Бүгдээрээ л байна шүү дээ. Одоо сүүлийн үед миний хувьд манаа нам биш ээ, ман нам гэж тайлбарлах зовлон үсээд байна шүү дээ. Жишээлбэл яагаад вэ гэхээр ажилтаагаа үлдсэн хүмүүсээ бүгдийг халж байгаа. Яагаад гэхээр ардчилсан намын үед тагнуул байсан байх. Эсвэл ажилтаагаа үлдсэн ноотой байсан байх.